За, өөрөөсөө айл. За, ингээд өөрөөсөө энэ нэвтрүүлэг 33 давхраас шууд үзүүлж байна. Тэгээд манай Монголд бол хамгийн дээд нь 16 давхар, тийм үү? Дарханы алдарт 16. Тэр энэ чинь 33 давхар дээр гарахад бас толгой эргэж шүү яа. Тэр доошоо хар л та. Сөүл хот бараг алган дээр харагдсан юм шиг л тавьсан юм шиг л харагдаж байна. Тэр ямар сүм бэ? Тэндээ мөн тэр зүгт. За, одоо тэр харагдаж байгаа өндөр байшингийн доор чинь Монгол Town гэдэг нөгөө алдарт монголчууд олон байдаг газар шүү дээ.